байцгаана манайхаа. Welcome back to the All Mermaids channel. За тэгэхээр өнөөдөр хэдүүлээ The Girl in My Mirror номынхоо part 5-ыг хийх болно. Өнөөдрийн ишлэлээр өрөөлийг шүүмжлэхгүйгээр өөрийгөө өмөөрөхгүйгээр сонсож чаддаггүй гэсэн хэсэгтэй ном байна. За би энэ номон дээр болохоор ингээд өөрийнхөө яаж ойлгосон талаарх сэтгэлээ бичиж үлдээсэн хэсэгтэр энэ дээр болохоор дандаа ингээд гоё асуултууд бид нар асуусан байдаг. Жишээ нь чи хүнийг байгаагаар нь хайрлаж чаддаггүй гэсэн байна. Мэдчихлээ. Тэгээд яг энийг би уншихгүйгээр зүгээр гоё ишлүүдийн та нартайгаа хуваалцъя гэж бодлоо. За хамгийн ихний ишлэлээр өсвөр насндаа уншсан Стивен Кофи үр бүтээлтэй хүмүүсийн 7 хэвшил номоос би яагаад ээж эмээтэйгээ тогтоосон харилцаанууд маань ийм тэнгэр газар мэт өөр байгааг анх ойлгосон юм. Хэрвээ та уг номыг уншаагүй бол заавал уншаарай гэж зөвлөх байна. Уг номонд хүний сонсох арга барилыг үл ойшоож сонсох, үр дүр эсгэд сонсох, сонгож сонсох, ямар хариу хэлхээ бодож сонсох бол үнэхээр ойлгохын тулд сонсох гэж 5 төрөлд хуваасан байдаг. Миний амьдралын хамгийн ойр дотны хүмүүс болох ээж эмээ маань сонсох 2 өөр арга барилтай байжээ гэсэн үгэлбэр байна. Миний бодлоор бол би өөрийгөө үнэхээр ойлгохын тулд сонгодог хүн гэж бодож байна. Гэтэ хаяа даал нөгөө дөрвөлөд явчих хандлагатай байдаг. Зарим нэг сонирхолгүй сэдвээр. За дараагийн ишлэлээр сонсуулах гэдэг бол хүний анхан шатны чухал амин хэрэгцээ. Хүн үзэл бодолтой байж тэр үзэл бодлоо бусдад хуваалцаж байж харилцаа үүсдэг. Эхлээд бусдыг ойлгохыг, дараа нь өөрийгөө ойлгохыг хичээе. Стивен Кофи үр бүтээлтэй хүмүүсийн 7 хэвшил гэсэн байна. За миний эндээс айгүй гой санагдсан нэг ишлэл байгаамаа. Хинээш бодож санахгүй ирээдүйд буцаад ирэндээ намайг цор ганц байсныг ухаарандаа гэж бодож өсөхгүйгээр хүмүүс яаж амьдардаг байна вэ гэж бодно. Би хайрлаж байгаа, би хүлээж байгаа сайн хүн гэж өөрийгөө үнэлж боддог. Би ч гэсэн ийм хүлээлтийн өтгөн мананд төрж өнгөрүүлсэн цаг хугацаатай ганц гэж бодож явсан хідэн хайр дурлалтай. Харин дараа нь хүлээлт эрүүл биш гэдгийг ойлгосон. Хүн хүлээж байна уу бусдын үнэлэлт хүндлэлийг төсөөлөн хүлээж байна уу хамаагүй. Альваад өндөр хүлээлт тавьж хий гордож сууснаас дотроо уужруулад юу ч бодолгүй амандаа эсгэрч явсан амгалан санагддаг болсон. За ер нь боловсрал гэдэг юмс үзэгдлийн тухай улам гүн гүнзгий мэдлэгтэй болохын нэр учраас чи боловсрох тусмаа улам жинхэнэ хүн болох учиртай. Боловсрал зузаарах тусам сайхан сэтгэлтэй хүнлэг чанартай. Бусдыг ойлгож дэмжих нь нэмэгдэх ёстой. Энэ л жинхэнэ боловсрал билээ. Харвардын дипломтой атлаа хүнийг ижил тэгшээр харж чаддаггүй бол тэр зүгээр нэг хуудас цаас эзэмшигч нэгэн билээ. Энэ дээр бас нэг юм хэлэхэд боловсрал гэдгийг заавал ер нь нэг дипломтой холбож ойлгож болохгүй. Боловсрал гэдэг нь хүмүүжил, бусдыг гих сэтгэл, хүний мөн чанар зэрэг бүх зүйлс багтдаг гэж би боддог. Боловсралтай хүн гэж хэнийг хэлдэг юм бэ? Бусдыг ойлгодог, бусдыг хүндэлдэг, магадгүй бусдад сайхан харьцдаг. Хэнийг ч хин гэж ялгарлахгүй тэр хүнийг л боловсралтай, тэгээд бас хүмүүжлтэй хүн гэж хэлдэг байх гэж боддог. Дараагийн ишлэлийг харъя. Хүмүүстэй компьютерийн цаанаас харилцахдаа хачин сайн мөртлөө яг тулаад ирэхэд гацаж ээрч мураад мэддэг зүйлсээ хүртэл мэдэхгүй болчихдог бол чиний боловсрал гүйцээгүй байна гэсэн үг болов. Би ч гэсэн тэгдэг. Харин нэг шийдэл олсон нь хүнтэй өөрийг мэддэг чаддаг зүйлсийн тухай ярилцах илүү амархан байдаг. Өөрийнхөө хүмүүс илүү хурдан нээгдэж итгэлээ өгч хамаг зүйлс нааштай болдог. Тиймээс тэдний хийдэг ажил сонирхдог хобби, итгэл үнэмшилгээд юу ч байсан тэр тухайн ядаж наад захын А, Б, В-г мэддэг байх нь миний хувьд боловсрал илээ. Өнөөдрийнхөө хамгийн сүүлчийн ишлэлийг авъя. Уулан дамжаанд явах төлбөрийг бид өөрөөсөө харамлдаг мөртлөө яг адилхан тооны мөнгөөр хавар наврын гутал авахдаа бид юу ч боддоггүй. Үргэлж өөрийнхөө илүү сайн хувилбар байхын төлөө хичээж байх нь боловсралд хүрэх эхний шат юм шүү гэсэн байна. Oh sorry. За тэгэхээр өнөөдрийнхөө бичлэгтэй хамт байсанд баярлалаа. Тэгээд уламжлалсаар энэ дэвтэрнээсээ хамгийн сүүлчийн эцсийн 5 дугаар ишлэлээ хамтдаа уншицгаая. Ер нь хүн амьдралынхаа туршид хичээл зүтгэлээ шавхаж ямар ч зүйл сэтгэл зүрхээ зориулан нандинан хайрлсан эцсийн дүрдээ сэтгэл торох зүйлгүй
дүндээ сэтгэл сорох зүйлгүй байвал үлдсэн амьдралаа хувь заяанд даатгаж болно гэсэн үг юм. The Girl in My Mirror номныхоо ишлэлийг 5 парттайгаар хийлээ. Энэ бүхий л хугацаанд хамт байсан үзэгчид та бүхэндээ баярлалаа. Бас баггүй их зүйлийг сурч авсан байх гэж найдаж байна. Миний зүгээс дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай. Хайртай шүү guys. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяртай.